Одоо сонгогчдын баярыг тохиолдуулаад төрийн ордонд иргэний андгаа өргөх ёстой боллоо. Ёслолд нийс дэлхийн 9 дүүргийн 400 сурагч оролцсон байна. Энэ жил улсын хэмжээнд 16-наас хүрч иргэний үнэмлэхийг авч байгаа 43,000 гаруй сурагч байна. 19-р жилдээ зохион байгуулж байгаа иргэний андгаа өргөх ёстол энэ жилийн хувьд 1-дүгээрт хүүхэд гэсэн урьяндор боллоо. Яг 16 нас хүрсэн чинь одоохондоо бол яг ээж авдаачсан яг хүүхдэрэл юмсан өөртөө ч гэсэн хүүхдэрэл ч юм санагдаад байна. Ямар ч байсан иргэний үүргээ одоо байлаа ямар ч байсан хариуцлагатай байх хэрэгтэй гэдэг ойлгож байна. Үүрэг гэвэл ямар ч байсан бусдыг ялгарлан гадуурлахгүй байх. За тэгээд өөрийнхөө үүргээ сайн биелүүлж ямар нэгэн буруу үйл хийхгүй одоо улстай хэрэгтэй зүйл хийх хэрэгтэй байх та. Жон хүүхдээс ингэж иргэний үлдэх шууд анх авар л өөрийгөө амар тийм том хүн болсон шиг л санаж ирсэн. Тэгэл иргэний үйл хаагуу хүүхдүүдтэй жоохон гайхуулаад л гэмүү. Насан би түрээгүй гэсэн иргэний үйл хаамд гэдэг чинь одоо миний биелүүлэх үүрэг нэг алхмаар ингэж нэмэгдэж байгаа байхгүй юу? Монгол улсад хийх үүрэг нь. Иргэний андгаа өргөх ёслолыг 2002 оноос хойш зохион байгуулж байна. Энэ жилийн андгаа өргөх ёслол залуучуудын байгууллага хөдөлгөөн үүсэсний 100 жилийн өтөд давхцаж байна. Өнөөдөр жилдээ 20-30 мянган хэрэгцээнд хангагдаагүй буюу нээлттэй ажлын байрууд хэвээр үлдээд байгаа болол нөгөө талдаа маш олон ихтэй сургуулийн дипломтой залуучууд бас ажилгүй байгаад байна. Амьдралдаа зоригтой байх, хариуцлагатай байх, их оромж байх гэх мэтчлэн одоо энэ дүнгэж одоо том хүний амьдралын гараага эхлэж байгаа энэ үед нь мэрэгчлээ ч гэсэн одоо зөв сонгох талаар мэдлэг мэдээлэл өгөх нь бол бас их чухал байгаад байгаа юм аа. Монгол улсын иргэн болно гэдэг чинь өөрөө хариуцлага шүү дээ. Хүн хэлэх үг хийх үйлдэл тийм ээ энэ бүх төлөвшил гэдэг бол өөрөө хариуцлага гэж би харж байгаа. Тэгээ ганцхан Эрдэнэ номдоо сайн байх биш нөгөө онцорлогтой үхчих хэл биш өнөөдөр айгүй төлөвшөлтөө одоо иргэн Монгол улсад их хэрэгтэй байна. Тийм учраас бол одоо Монгол улсын иргэн бодно гэдэг бол одоо төлөвшил хариуцлагатай иргэн болох юм үүргийг бас давхар үлдээж байгаа шүү гэдэг бас дүүнертэй зарчил яа гэж бодчих. Энэ жилийн андгаа өргөх ёслолын ерөнхий зохион байгуулагчаар гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар ажиллаа. Цар тахлын үед болж байгаа учраас төрийн ордын ёслолын танхимыг 50% дүүргэлттэй зохион байгуулсан байна. Нэг өдрийн өмнө бүх одоо оролцох сурагчдад маань төргөвчлсэн шинжилгээ өгсөн байгаа. За мөн зохион байгуулалтанд ажиллаж байгаа за хүндэт зочдоор өргөж байгаа одоо төлөөлөгчдөд маань 3-р тунгийн вакцинтай хамрагдсан байх шаардлагыг тавьсан байгаа. Төргөвчлсэн шинжилгээнд хамрагдаж чадаагүй сурагчдад зориулж бас энэ төрийн ордны гадна талд одоо төргөвчлсэн шинжилгээ авах цагийг бас ажилуулж байгаа. За мөн одоо хүүхэдний бүрт одоо нэг удаагийн одоо масок одоо гар хариуцлагач шаардлагатай одоо бүтээгдэхүүн нэг өгч ажиллаж байна. Нийт 16 наснуудын төлөөлөл болох 33 сурагч төрийн ордны хүндэтгэлийн тайзан дээрээс иргэний үнэмлэхээ гардан авлаа. Тэднээс бид багаасаа үргэсэн хоёр найзыг онцолж байна. Хоёр бол одоо бэлтгэл ангиас хамтны сурсан хамгийн сайн найзууд. Тэгээд нэгнээсээ салахгүй, нэгнийхээ төшөлт тулгуур болж дутууг нөхөж цааштай нөхөрлж явна л гэж бодож байна. Иргэний үнэлэх аваад за ингэж Монгол улс иргэн болт юм байж одоо баг өрхөл тавиад улстай ингэж нэмэртэй л юм болох юм даа. Одоо бол бүрэн бас хариуцлага хүлээх ихээр ер нь бол нэлээд хариу бүхэлд хариуцлагатай амдах хэвээр. Ээж аавын тасламж багасаад яг одоо бүх хариуцлагыг өөр дөрөв багаар хүлээж авах юм уусуул гэж бодож байна. Ихэнх хүмүүс иргэний үйлчлэн дээр амар сонин гардаг одоо өөрөөсөө өөр гардаг гэд гэхээр нь би ингээд бас би ямар гарч чадах гэсэн бодол төрж исэн. Гэтэ сансныг утгад би бол яг л өөрөөрэй гарсан байлаа. Өнөөдөр 21 аймаг нийслэлийн 9 дүүрэгт иргэний андгаа өргөх ёслол нэгэн зэрэг цохон байгуулагдсан юм. Хүрэгцэн ирсэн зочдод тэр тусмаа 16 наснуудад Монголын үндэсний